төсвийн хүрээний мэдээллийг харахад нэлээд хүндрэлтэй байгаа нэг асуудал бол өрийн харьцааны асуудал болсон байна. Бид ч одоо 70 руу дотоодын нийт бүтээгдэхүүний за өнөөгийн энэ цанаар илэрхийлсэнд тэ харьцуулаад үзэх юм бол нэг 70% болчих юм бол тэгэл одоо хүндрэлээ гэж ингэж үзэн штэ. За цаашдаа ирэх одоо энэ 23 онд ингээд төлбөрүүд нэлээд хүндхэн төлбөртэй байгаа учраас 65 тэгээ 24 25 оноос буурна гэсэн байгаа. Ийм магадл хэрвээ нүг гэж. Энэ 23 оны хувьд бол нэг зүйл төр би санал нийлэхгүй байна. Энэ нөгөө хөгжлийн банкны чин зээлүүдийг одоо засгаас баталгаа гаргаж ингэ төлөх юм орж ирсэн байгаа байхгүй. Тэгж болохгүй. Одоо ингээл гаднаас зээл олж ирчихэл тэгэл нөгөө экспортыг дэмжихгүй. Тэгээ нөгөө улс төрчд нь аваад одоо цогцсон. Би ч нөгөө ажлын хэсэгт ажилласан шүү дээ. Ийлт үнэхээр одоо арайчтай юм уу их байсан. Тэгээ одоо эндээс харахаар юу гэж харагдаж байгаа нэг үйл. За энийг ингээд зээлийн засгаас төрөөс баталгаа гаргаад ингээд хаагаал. Тэг яванда айгүй бол нөгөө хөгжлийн банка за энэ манч явах байлоо гэл ингээд дампууруулад. Тэгэд энэ зээлийг татвар төлөгчдийн мөнгөөр төлөх нэ гэж ингэж харагдаж. Ингэж болохгүй. Би тэр төсөв дагаж зурж ирсэн тогтоол дотроос энийг авч хаяр гэж ингэж хэлмээр байна. Энэ хэрэг эрхлэхийн сайд ч ирсэн байгаа юм шиг байна. Тэр төсөв санаач гэсэн энийгээ буцааж аваар. Тэгээ улсын мөнгөг идэж уурчгачаад тэгээд одоо баттай гаргаад идэх гэж болохгүй шүү дээ. Төрөөс төлөх. Манай дарга сайд нар сонгуулийнхаа менежерийг тавьж байгаа зөвчихсэн байна шүү дээ. Энэ тогтоолоо татаж авахгүй юм бол би нэг бүрчлэн ямар бүлэглэл, ямар хүмүүсүүд орж хин хиний ямар ашиг сонирхол бүхий компаниуд байгааг нь ил гаргаж тавина шүү. Тэгээ экспортоо дэмжихгүй, өнөөдөр экспортын орлого нь буурчихсан. Валютын ханш нөсчихсэн. Өөрсдөө зээлээ наваад тэгээ тэрнгээрээ одоо төлж чадахгүй болчихсон. Тэгээ энийг улсаар татвар төлөгчдийн мөнгөөр төлөх юм явж иж болохгүй. Тэгээ одоо энэ төсвийн хүрээний мэдээллийн энэ 23 оны дотор байгаа энэ үзүүлэлтийн чинь гол өсөж байгаа юм бол энэ зээлүүд байгаа байхгүй. Хөгжлийн банкны зээлүүд. Тэгээ энийг төрөөс баталгаа гаргаж төлөх юм орж ирсэн байлээ. Энэ бол байж таарахгүй. Төсвийн хилцүүлгийн явц төсвийн банкны ороо ажлын хэсэг биений анхаараа гэж хэлмээр байна. Тэгж одоо дампууруулаад би одоо бүр нэг жишээ хэле. Дампуурж байгаа Чингис банк руу 30-аас 40 тэрбумын зээл өгж байгаад өөрсдөө устсан байхгүй юу? Өөрсдөө устсан. Дампуурж байгаа банк л. Тэгээ авилгалтад тэмцэх газар мазар энэ прокурор нь юм шалгаж чаддгүй юм шиг байна. Улс төрийн өндөр их мэдлэлтэй улс төрийн бол бүр чаддгүй юм шиг байна. Тэгээ зөвхөн нэг дээд зээл авсан эсх нөхцөдүүдийг нэг хорсон морьсон бол ингээл энэ хэрэг замхарж шээ. Одоо нэг төр хороо яасан байхгүй. Төр хороон дарга нь одоо нэг гудамжны төгжил зогсруулна гэж ингээд яваад гэсэн. Ингээл албаар манай их хурлын дарга энийг бүр ингээд байхгүй болгож штэ. Санаатагаар. Санаатагаар. За таваас хүмүүсийн асуултанд хариулах уу? Сангийн ам. Хариулах уу? За 6 дугаар микрофон. За таваас хүмүүсийн асуултанд хариулъя. Бид нэр төсвийн доктортой байдлын тухай хууль заасны дагуу бид 23 онд дотоодын нийтлүүлэгт ижлэх өрийг бид 65%, 24 онд 60%, 25 онд 60% гэдэг энэ яг хуулийн хязгаарынхаа өрөнд бол бид нар ингэж оруулж ирж байгаа. Төсөв өрөөний мэдлэгээ өрийн хувьд бол ингэж оруулж ирж байгаа. Засгийн газар өөр 2022 оны хагас жилийн байдлаар 28.5 их найт төгрөг, өнөөгийн үн цэнэрийн цэнэр хүлдэгдэл нь 23.8 их найт төгрөгтө тэнцэж байгаа. Дотоодын нийтлэгт дэвсгэх нь 50.1% тэнцэж байгаа.
энэ бол хуулиараа 70 байх ёстой. Бид нэр 70 байх ёстой гэцгээр дотоодын үйлчлэл хязгаар 70 байх ёстой. Бид нэр 50.1% хязгаар дээр бол барьж байгаа. А яг төсвийн нөгөө доктортой байдлын тухай хуулиараа бол 22 он 70%, 23 он 65%, 24 оноос 60% хэтрэхгүй. Бид нэр энэ хязгаарынхаа хүрээнд энэ хязгаараасаа бид нэр багаар яг одоогийн байдлаар 50.1% таа бол ингэж явж байгаа. За хөгжлийн банкны зүгээс бол 23 он төлөх хуваарьта гадаад бондод эргэн тэгж байгаа. А бид яг энэ юугаар бариал явна шүү дээ. Одоо энэ өөрийнхөө хязгаар юмнуудаа сая би танд одоогийн байдлаар бол 50.1% таа байна. Бид нар бол 65 60 гэдэг энэ үрэнд л төвшөрийн мэдээлэлдэр 23 он 65, 24 он 60, 25 он 60 гэдэг энэ хязгаартаа өрийн хязгаар бол бид бариад явах бүрэн болцоотой. Одоо бол 50.1% таа байгаа. За хөгжлийн банкны хувьд бол бид нэр чанаргүй зээлүүдийг барагдуулах тал дээр бол нэлээд эрчтэй ажиллаад нийт 800 гаруй тэрбум төгрөгийг бол өрийг бол барагдуулсан. Ингээд бол ажиллаж байгаа. 23 он төлөх хөгжлийн банкны хуваартаа гадаад бондуудын эргэн төлөлтийг мөнгөн хөрөнгө хоримтлаас төлж барагдуулах ийм эсвэл бид нар дахин санхүүжүүлэх боломжгүй тохиолдолд засгийн газрын зүгээс бол өрийн баталгаа гаргах замаар энийг санхүүжүүлэх гэдэг ийм байдлаар. Гэтэ бид энийг хэрэглэхгүй байж болно. Бид болж өгвөл бид өөрсдөө энийг мөнгө өрнгийнхөө үлдэглээс хөгжлийн банкны гадаад бондын төлбөрүүдийг хийгээд явна. Зөвхөн боломжуудаа аваад яг нэг нөгөө хэлэхэд биднээс хамаарахгүйгээр гадаад болон дотоод хүчин зүйлсийн ялангуяа гадаад зах зээлийн нөлөөлөл бол гараад байгаа учраас бид нэр болцгүй нөхцөл байдлаас урьдчилан сэргийлэх байдлаар бол яг энэ баталгааныхаа юмнууд дээр бол боломжуудаа авчаа гэдэг байдлаар ингэж оруулж ирсэн байгаа. За. За, давасрын гүш тодруулъя. Өрийн хязгаарсан 65 23 он төрөйтэйгээ буурах гэж байгаа учраас би буурах ямар магадлал байна гэж асуудаа. Энэ дотор ч нөгөө нэг төрийн өмчийн компаниудын төр тамаар энэ орохгүй байгаа те эрчим хүчний салбар малбар гээд мөн төв банкны свопыг бас орохгүй байгаа билүү. Тэг ингээд бодохоор 50.1 гэж нэг тайвшрахын ч та бас тийм сайн зүйл бол биш байх гэж бодож байгаа юм би. Энэ хэрэглэх шаардлагагүй юм бол тэр баталгааг бол болчихгүй дөө. Танай сайт бол нэг гол хөгжлийн банкыг дампуурсан үний нэг шүү. Тэм учраас цаатаа чинь төлхийг яарад байгаа юм. Тэ энийг авч хайсан чинь дээр шүү. За, амар эсгэл дарах. Тавдугаар микрофон. За хөгжлийн банкны өр төлбөрийн асуудлыг тооцоорн гишүүн хөндөж асууж явах шиг байна. Монгол Улсын Засгийн Газар 2020 оны 8 сараас эхлээд хөгжлийн банкнд үүссэн нөхцөл байдлыг өөрсдөө судалж илрүүлж олон нийтэд ил болох ажлыг бол зохион байгуулж хийсэн. 2022 оны 1 сарын 29-ний өдөр хөгжлийн банкны захирал засгийн газраас үүрэг чиглэл болгосны дагуу эн бодит мэдээллийг олон нийтэд ил болгосон. За тэр цаг үеэс хойш өнөөдрийг хүртэл 800 орчим тэрбум төгрөгийг төвлөрүүлээд ямар ч байсан хөгжлийн банкыг дампуурах эрсдлээс бол урьдчилсан байдлаар сэргийлж чадсан. За 2023 онд энэ төвлөрүүлсэн 800 тэрбум төгрөгөөр өөрийнхөө босгож ирсэн самура бондын өрийг бол хөгжлийн банк өөрөө эргэн төлөх За давасрын гүшүүд тодруулъя. Тэ ер нь бол энийг бас одоо хөрсгөн засгийн газрын үүд гэсэн хурлаатрын үүд нэг шалгалуу тэ. Тэ ингээл ер нь бол яригдэл явал исэн байхгүй тэ гүнзгэрэл шалгах нь яах вэ шалгасан сайн хэрэг. Гэхдээ шалгачаад одоо ингээд төр хорон дарга марга ч байхгүй болоод эн чинь замрах чиглэл рүү явж байгааг би хэлээд шүү дээ. Энд таг болох гээд шүү дээ.
Тэгээ одоо төрөөс төлөх гээд шүү дээ. Ингиж болохгүй гэж хэлээд шүү дээ. Тэрнээс биш би одоо сайжл хийснэг бол үгүйсгээгүй, нэхэлснэг үгүйсгээгүй байна. А ер нь бол ийм буруу жишг тогтож болохгүй. Читүүдээр тэгсэн, одоо энэ дээр тэгсэн. Надад одоо хэнийн ямар компаниуд байгаа нь бүгд биш шүү дээ. Бүгд. Хэний ахын, хэний дүүгийн, хэний нэхнэрийн ноолорлуу хэн хийсэн бүгд бий. Тэгж болохгүй байхгүй. Тэрийг л би яриад байгаа юм. За, санд өчрөх шүү.